Алтайчуудын хувьд хамгийн тулгымцсан хүндрэл нь за үндэсний усны цэвэр усны асуудал юм а. За тэгвэл уг асуудлыг 30 орчим тэрбум төгрөгөөр за төсөл хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа юм. За тайшрал алтай усан хангамжийн төслийг Австрали улсын компани хэрэгжүүлэх гэж байна. За эрх хооны хавар газар шорооны ажлыг нэглүүлэхээр төлөвлөж байна. Голтай аймаг цэвэр усны хүрэлцэн хангамж аймгийн төв 9 бүлгийн хувьд хүндрэлтэй байдаг. Тэгмээс 2 жил гаруй хугацаанд хөөцөлдсөн ажлын үр дүм өнөөдөр гарч. Захын голоос аймгийн төв рүү татах 53 км цэвэр усны шугам Австрийн санхүүжилтээр хэрэгжихээр болсон. Өдөр ажлын үр дүм бас өнөөдөр Монголын газар шорон дээр эхнийх нь бол одоо тоног төхөөрөмжүүд нийтдээ 125 контейнер бараа ирэх ёстой. Эхний 8 контейнер бараа цэвэр усны шугам болон өргөлтийн хцоосууд ингээд төрүүчээсээ бууж байна. Өнөөдөр ингээд аймаг руу ачигдна. Энэ бол бас алтайчуудын маань усны хэрэгцээг сайжруулах нөгөө тал Даамстер Монголын Сэнгэзэр орнодын хүрээнд хэрэгжиж байгаа бас хамгийн анхны томоохон төслийн баг. 14 сая евро буюу 30 тэрэм төгрөгөөр босч ирж байгаа. Эхний ээлжийн ачаанууд за манай улсад ирээд байгаа нь энэ. За Говь Алтай аймгийн усан хангамжийн хүртээмж нэмэгдснээрээ заслагдсан бүс нутагт мал сүргийг цэвэр усаар хангах, нүүдлийн амьдралын хэв маягийг суурин хэв маягт шилжүүлэх зэрэг боломж гарцыг нэхэд дэм болох юм а. За төслийн ачаа болон логистикийн хувьд туршлагатай компани ажиллаж байна. Тайшир алтай ус хангамжийн төслийн хүрээнд Австрали улсаас Монгол улс руу эхний хэсэг ачаанууд одоо тээвэрлэгдээ орж ирсэн байна. Манай Monsbet компани нь бол тус төслийн ачааны импорттой холбоотой логистикийн иж бүрэн үйлчилгээ Говь Алтай аймаг руу дотоодын тээврийн үйлчилгээндэр сонгогдсон ажиллаж байгаадаа баяртай байна. Говь Алтай аймагт тулгымцсан ундны усны асуудлыг шийдвэрлэх ийм бүтээн байгуулалт ач холбогдолтой бүтээн байгуулалтанд манай компани зүгээс хувь нэмрээ оруулан ажиллаж байгаадаа баяртай байна. Ундны усны асуудлаа өнөөдөр хүртэл шийдүүлэх боломжгүй байсан Алтай хотынхны цэвэр усыг Тайшир сумын гигэ нуурнаас татаж цэвэршүүлэн хэргэлдэг болох нь. За цэвэр усны асуудал шийдэгдснээрээ за ходоод гидсний өвчлөлт хэр хэмжээгээр буурхан тодорхой юм аа.